Өнөөдрийн байдлаар Арилжааны банкуд 1 Америк долларыг 2814 төгрөгөөр худалдан авч байгаа бол 8 шарга зах дээр 1 Америк доллар 2815 төгрөгтэй тэнцэж байна. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад за төгрөгийн ханш 200 төгрөгөөр суларсан байна. За харин төв банкны ерөнхийлөгчийн хэлснээр коронавирусын нөхцөл байдал ийхүү ханш өсөхөд нөлөөлж байгаа хэмээн тайлбарллаа. За өнөөдрийн байдлаар 8 шарга зах дээр 1 Америк доллар 2815 төгрөгтэй тэнцэж байна. За шинжүүдэд хэлж байгаа бол банкуд доллар ханшаа өсгөж байгаа учраас бид ч гэсэн дагаад нэмхээс өөр аргагүй гэдэг тайлбарыг хэлж байгаа юм а. За энэхүү долларын ханш өсгөхөд эдийн засаг агшилсан энэ үед иргэдийн амжиргаанд сөргөөр хүрэлэлнэ. Өөрөөр хэлбэл экспорт багаснаас болж Монгол улсад доллар орж ирэхгүй байна гэсэн үг. Гэтэл нөгөө талдаа бид импортоор нийт хэрэглээнийхээ 80% хангадаг учраас гадагшаа гарахад долларын урсгал хэвэндэ байна. За энэ нь эрэлтийг үүсгэж ханш өсгөхөд нөлөөлж байгаа гол хүчин зүйл. Ялангуяа уулуурхаан бүтээгдэхүүний экспорт борсно нь өөрө доллар орж ирэх боломжийг хязгаарлаж дотооддоо эрэлт үүсгэхэд шууд нөлөөлж байна гэсэн үг. За тэгвэл ханш цаашид яах вэ? Төв банкны зүгээс ханшийн өсөлтийг хэрхэн ажиглаж байгаа талаар Монгол банкны ерөнхийлөгч дараах тайлбарыг өглөө. Төгрөг маань ингээд миний сайн нэлсэн 2.3 суларсан гэдэг бол хилдүү тогтвортой байна гэж харж байгаа. За оны төгсөл хүртэл бол инфляциас илүү гарч сулрахгүй байх гэж харж байгаа. Ер нь бол нөөц бол угаасаа хангалттай байгаа. Тэгээ сая 500 сая доллар төлөгдсөн ч гэсэн Монгол улсын нөөц бол хангалттай хэмжээнд байж байгаа. Дээр нь та бүхэн сайн мэдж байгаа тийм одоо оны эхнээс хойш Монгол банк нийт 8.3 тонн металл авсны 7 тонн 6.8 тонн алт байгаа. Өнгөрсөн оны мөн үеийтэй харьцуулах нь 2 дахин нэмэгдсэн. Төв банкны ерөнхийлөгч хэлснээр бол төгрөгийн ханш 2.3 хувиар сулраад байна. Ханш өсөж байгаа хэдий ч бидэнд валютын нөөц хангалттай байгаа учраас инфляцийн түвшинд хүртэл Америк доллар өсөхгүй байх хэмээн үзэж байгаа юм байна. За магадгүй сонгуулийн өмнө долларын ханшийг хүчээр барьж байгаа гэх хардлага байгаа ч энэ нь баттай биш. Хэрвээ энэ хувиар өссөөр байвал 30,000 төгрөгт хүрэхийг ч үгүйсгэхгүй.